хөй хөй хэрэг хараач энтэд гадарсааг усарнаа төвөлөөд хардаасан дүүд мэт амтэд үргэслээд хүсдгээс нь төвлөлтөөд бүхэл зуныг өлөөг тэрэ баран осынгийн тоосон дунд чинь бид эгэлтээр гэсэн мүчиг элээсээ тоосон кий мөрөөдөж санаа шиг дэлбэж хонгороохын чамайг олон охид дундаас олоч чамаа хайлж гад усны аюулаас тэмцэн байж хамгаач осны ертөнцийг цөхөн чиний гадлоо туулна олон зүйлийн дундаас гэж ямагаа дуулна амьдралаас би зөвхөн ганхан зүйлээ хүснэ чиний төлөө тэмцэл зорь мэдэл үзэр өхөн тийм ээ энэ бол санаа цэцэг шиг дэлбэ төсөн миний найз зөвхөн эцэг сэтгэлийн минь буцалтыгээр хүлээсэн хата найз зөвхөн аха эцэг сэтгэлийн минь буцалтыгээр хүлээсэн хата найз зөвхөн миний халуун хэлэн хайрын гал болтон бадраасан эцэг сэтгэл хүснэ минь ойлоо зүгээр угаарсан ийм нэгэн охны эртнээс би хүлээсэн эргэд буцалтыгээр олон зүйлийг илээсэн эрэг тахил насыг эрүүл адил дэгүүлсэн тийм ч уучраас тэнгэр хос хоёр хүн адил бидэн хоёр жаргалтай хөвжөлтөө цэнгэлсэн бос тэгэл баяр басалтайгаар төлөх он жилүүдийг өнгөрөөсөө Загаан цагаан ч өөр бие гарт бай. Заста адит цагаан ч өөр ганцхан би хай. Энэ бүгд хай. Энэ бүхнээс сайн. Улаан санаа цагаан бодод болохгүй тэр цайн. Өөрийн хийсэн үлээ эргэдэг харахгүй. Хийсэн бүх зэв тоолоодч байхгүй. Санаа шиг кокоосыг нэг хараад шахахгүй. Мөнгөж авч альтуу чамаас өөр гарахгүй. Хоёр төсөө бүхний санаа битэн хоёрын хоо. Үүд мөв боломжлох зулын гэрлэг мат. Хүс сэтгэлийн дээр чигэрлэг ам. Бид хоёр бүхэн өгтөө өгтөө дэгэд хав. Багц бий нөхөд Хүмүүс та хандж явахдаа гин нэгний залуу насыг замхраа чин нэгний нас нулимсыг асгараач энэ бүхний нэн гадал охид болгонд тарааж олон төрлийн айлтал агуу харыг амтасан автасдээ эдгэч түн би амтасан гэрчэн ертөнцийн хуурамч зан ариун сэтгэл хориг ялгахдаа хоёр биш хаха заяа залуу насандаа дэлгэшээ хүнстэй харыг амлахдаа гудамжаар явж би хүсэг харан санаа алдахдаа хосын хий мөрөөдөж сэтгэл судалдан алгасаа Игэл чирэ амьдлан эргэл дуцаг учиргүй ямар ч амьдрал түн дутаггүй газартын шүнд бүхэн өдрийн орон ямагт юу хүсэж байгаа нь таган бүхэн мэд болно Чамын гонгон өнгөн савгараа Чам хэрэгт цэцэн хорнаа Чивэг хоёрын зүтгэ гасааса Чивэг басан ариу хүцэцээ Тэнтэмээ Олон зүйлийг амлаа өвчин тийч би шалдараггүй эрт төрөө хийсэж магадгүй хайртай уучраас найлган горгоо оттоо барггүй хайр ярин суй олон ертөнд чиг зүхүү чиний төлөө дуулна олон зүйлийн дундаас зүхэн шамгаа дуулна амьдралаас би зүхэн газар зүйлийг хүснэ энэ бол би болом миний рэп зохион